Цэцэрлэг сургууль гээд бүх шатны боловсролын байгууллагуудын нэгтлэн бодгчдын ажлын ачааллыг хөнгөвчилж, улсын хэмжээнд төсвийн саналыг цахимаар боловсруулж нэгтгэж хяндаг болж байна. Засгийн газраас бодлогоор төрийн байгууллагуудыг цахимжуулах ажлыг эрчимжүүлж, цаг хугацаа, хөрөнгө мөнгө хэмнэж, мэдээллийн технологиг ашиглах чиглэл өгч байна. Үүний дагуу боловсролын салбар төслийн санхүүжилтийг цахимжуулах ажлыг эхлүүлээд байна. Багшийн цалин, сургуулийн цахилгаан дулааны зардлыг тооцоолж бүгдийг нэгтгэж төсвөө гаргахад төсвийн шууд захин зарцуулагч болон Сум Дүүрэг аймгийн нийслэлийн төсөв санхүүгийн ажилтны нэгтлэн бодогчид 2 сарын хугацаа шаарддаг. За энэ бол мэдээж олон шат дамжилгаар дамжиж салбарын яамд нэгтгэгдэх хүртэлх хугацаа юм. За тэгвэл энэ бүх ажлыг дэлгэцэнд харуулж байгаа энэ нэгдсэн системээр цахимаар амжуулдаг болно. Цаг хугацаа, явдал судал багасна гэсэн үг ээ. Нэгтлэн бодох мэрэгчлэр 37 дахь жилдээ ажиллаж байна. Урд нь бид энэхүү одоо төсвийн төслийг Excel програм дээр гараар хийгээд маш их хэмжээний цаасан дээр хевлээд хэдэн зуун километр замыг туулж хөдөөгийн сумаас аймгийн төвд аваад тушаадаг байсан. 6 сарын 20-ны дотор тушаадаг байсан. А зарим үед бол одоо хэд дахин буцаж маш их бэрхшээл энэ төр тулгардаг байсан. 2-3 удаа явдаг байсан. Зардал чирэглэх гардаг байсан. За одоогийн захимаар авч байгаа явдал нь бол нэгдүгээр одоо хугацаа хэмнэсэн, хоёрдугаар ажлын ачааллыг хөнгөвчлсөн, гуравдугаар одоо зардал хэмнэсэн гэх мэт ачаал бүгдтэй болж байна. Боловсролын салбарын төсөв санхүүд бол 10 хэдэн жил ажиллаж байна. За тэгээ сүүлийн 2 жил Австралийн засгийн газрын мэдээлгээр Австрали улсын Queensland-ийг сургалц сурч төгссөн. За суралцах хугацаанда бол Австралийн тэр Queensland-ийн мужийн санхүүд төсвийн төлөвлөлтийн програм хангамжтай танилцах боломж олцсон. За тэгээ энэ туршлага энэ цахим системийг хараад ер нь бол бидний ажил бол ингээ техник ажиллагаа ихтэй хүндрэлтэй байдсан байна. Энэ болгоныг цахимжуулах боломжтой юм байна гэсэн бодолтой иж ирсэн. За манай боловсролын салбар бол өөрөө боловсролын мэдээллийн систем системтэй суур мэдээлэл нь байждаг. Энэ маань ингээд давуу тал болоод богино хугацаанд бид нэгээд хагас жилийн хугацаанд энэ төсвийн төслийг захин болох энэ ахлахмыг хийж эхэлсэн. Төсвийн төслийн санхүүжих дундаж хүүхдийн тоог албан ёсны статистик мэдээлэлд үндэслэн боловсруулна. Улсын хэмжээнд 2400 гаруй ажилтны томилолтын зардал болох 171 сая төгрөг, 125 мянган хуудас цаас болон хэвлэх хорны зардал хэмнэгдэх юм. Эцэст нь төсвийн үр дүнгийн шалгуур үзүүлэлтүүдийг цахим системээр тооцоолж, бодлогын баримт бичгүүдтэй уялдуулан ил тод мэдээлдэг болно. Боловсролын чанарын асуудал бол үндсэндээ одоо нэгэн бусад улсуудын төвшөнд ороход бол харьцуулахад бол эксүүл явж байгаа. Тийм учраас яагаад ийм нөхцөл байдал үүссэн бэ гэхээр өнөөдөр боловсрол зарцуулж байгаа нэг төрөг яг өнөөдөр сургуульд сурж байгаа цэцэрлэг сурж байгаа хүүхдийн мэдлэг ур чадвартай шууд одоо холбоогүй байдаг. Тийм учраас нөгөө бид нар боловсролынхаа чанарыг үнэлж чаддгүй учраас хянч чаддгүй учраас одоо удирч чаддгүй ийм нөхцөл байдал үүссэн учраас одоо Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа төсвийн шинжилтийн үрэнд Монгол Улсын одоо боловсролын салбарын төсвийн шинжилтийг эхлүүлж байгаа энэ томоохон ажлын нэг болж байна. Төсвийн нэг төгрөг болгоныг төрөөр дамжуулан ард түмэнд үзүүлж байгаа төрийн үйлчлэгийн чанарт зориулах энэ томоохон одоо шинжилтийн реформын асуудал дээр том одоо хүч өгж байгаа нэг ажлаа гэж харж байна. Төсвийн хувьд нийгмийн чиглэлийн томоохон одоо 3 салбар байдаг. За хамгийн нэгдүгээр боловсролын салбар, эрүүл мэндийн салбар, нийгэм хамгааллын салбар гэдэг. За энэ 3 салбар маань одоо манай нийт төсвийн үндсэндээ 75% одоо эзэлдэг. Тэгэхээр үе үеийн ерөнхий сайд, үе үеийн одоо сангийн сайд нарын хичээж ажилдаг зүйл бол энэ төсвийн шинжил. Тэгэхээр төсвийн шинжил бол ерөөсөө энэ 3 том салбарын төсвийн шинжилгээ асуудал байгуулна. Боловсрол шинжилгээ ухааны сайдын багцын 2581 байгууллагын 2440 буюу 94% орон нутгийн байгууллага эзэлдэг. Системд шилжүүлж ерөнхий боловсролын сургуулийн цэцэрлэгийн 2400 гаруй байгууллагын төсвийн төслийг энэхүү сайд нэгдсэн системээр дамжуулан хүлээн авч хянах юм. 6 сарын 18-наас эхлэн 65-аас дээш настай ахмадуудад насны хишиг олгож эхэлнэ. Энэ жил 65 нас хүрсэн ахмадууд ий халамж цахим систем бүртгүүлснээр насны хишгийг авах боломжтой юм байна. Нийтдээ 143 мянган гаруй ахмадад мөнгөн дэмжлэг олгоно гэж хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас мэдээллээ. Хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас энэ сарын 18-наас эхлэн ахмадуудад 11.8 тэрбум төгрөгийн насны хишиг дэмжлэг олгохоор төлөвлөжээ.
Энэ жил 65 нас хүрсэн 7-р сарын 15 нас өмнө төрсэн Ахмад насны ишиг дэмжлэг авах хэрэгтэй. Анх удаа насны ишиг авах ахмадууд и халамж цахим систем болон Харьяа аймаг дүүргийнхээ халамжийн хилтэст иргэний үнэмлэхтэйг очиж бүртгүүлэх юм байна. Хорон дээрээ бол хүсэлтээ гаргаад дансныхаа холболтыг хийгээ авчин. Захимаар бол бид нар бас давуу тал үүсгэж байгаа. Одоо аль нэгэн одоо ковидын нөхцөл байдал үүсээд банкар үйлчлүүлэхгүй гэвэл шууд ийх халамжаар ингээд ороод тухайн сонголтоо хийгээд ингээд итгэвчүүлээд явчих болж байгаа. Баяр наадмаас өмнө тухайн 65 нас хүрсэн ахмадууд маань болохоор одоо баяр наадмаар олол аавна. Тэрнээс хойш төрсэн ахмадууд маань болохоор ирэх жилийн 22 оны цагаан сараар эрхэн үсэд явна гэсэн үг. Нийгмийн халамжийг иргэдэд аль болох хүндрэлгүй олгохын тулд цахим систем чилцэн гэж хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас мэдээлж байна. Ахмадуудын насны хишиг мөнгөнд дэмжлэг банкны данс руу нөрөх юм байна. Тиймээс ахмадууд мөнгө авахын тулд банкнд аль эсвэл халамжийн хилтэст дараалал үүсгэн зогсох хэрэггүй болсон гэсэн юм а. Данстайгаа харьцнаа харьцна. Тэгээ энэ тэнд очиж ойчралж одоо тийм хүндрэл үүсгэдэг. Данс руу орцсон л байдаг. Тэгэл орчиж гэл авчдаг. Хоч юу хаан банкнд орчиод иргэний паспорт өгөөл авчдаг. Үзүүл ял авчдаг байсан. Одоо бол данс руу орж идэв. Одоо энэ цахим гиснээс хойш бол одоо тийм юу байхгүй, хүндрэл байхгүй болсон шүү дээ. 2017 оноос хойш 65-аас дээш насны ахмадуудад улсын их баяр наадмар болон сар шинийн баяраар насны хишиг мөнгөнд дэмжлэг олгож байна. Тодруулах юм бол 65-аас 69 насны ахмадуудад 50 мянган төгрөг, 70-аас 79 насны ахмадуудад 80 мянган төгрөг, 80-аас 89 насны ахмадуудад 150 мянган төгрөг, 90-аас дээш насны ахмадуудад 250 мянган төгрөгийн дэмжлэг олгож байна. Цагийн үрдийг сонго үзэж байрлаа. Номон дурлагчдын нэгтгсэн номын баярын өдрөлөг өнөөдөр төв талбайд нээлттэй хэлээ. Номын баяраар бүх ном 5-60% хямдардаг. Хэвлэлтээс гарсан шин болон олдоц муутай ховор номнуудыг нэг дороос авах боломж эндээс алдаж байна. Төв талбайд цугласан номон дурлагч олноос номын эрдэнэ гэх энэ залууг онцоллоо. Гартаа багтахгүй ном авсан тэрээр сүүлийн 6 жил номын баярт саатаж байгааг хэллээ. Түүний номын санд 300 орчим ном бий. Үр хүүхэдтэй үлдэх өв бол ном гэж байна. Дөрөн хүүхэд байгаасаа л номонд дуртай байсан. Тэгэл номонд дурласны ном уншсан.